Weekly Show гэхэд бид болсон байна. Төсөвтэй холбоотой 7 хоног байлаа. Тэгээд 7 хоногийн сүүл бол бүр амар болсон. За бүгдээрээ шоугаа эхэлцгээе. Миний үс жоохон арзацсан. Оо. Өдрөлтөө. Өнөخت за мэдээж төсөв бол хилцдэгэр хилцлээ. За дээрэс нь хоёр юм орж ирсэн. Эрчим хүчний реформ гэж нэг юм орж ирлээ. За дээрэс нь цөмийн эрчим хүчний тухай хууль гэж нэг хоёр юм орж ирлээ. За гих мэтчлэн маш сонирхолтой үйл явдлууд боллоо. Бүгдээрээ мэдээгээ нэг нэгээр нь ихнээс нь үздэгээ. За манайхан чи ямар ч үсэн боржуура тавиад за голын одоо долгиотой чамаагүй ямар ч үсэн ингээд асфальтцсан байгаа. За хоёр тал нь үлдсэн байгаа. Явган хүний зам. За тэгээд энэ 7 өнөөс явган хүний замаа засаад эхэлсэн шүү. За хөлөөчтэй манайха ингэж хийдгүү штэ. Энэ нэр ямар амир хүнийхгүй шааж байна те. Марны үхэр баагаад яваад байгаа маань шүү те. Үхрийн баас шиг л яа ингээд. Тэгээд нэг нөхөр тэлэн ягаал. Яах юм бэ? Яах сонгуульд алдсан юм чинь яаж тавьсан яад яаж зүгээр асарчих наалтга. Мөнгөний чавцсан сонгуульд алдсан. Шууд явъя гээл. Явж гээд тэгээд хүмүүс бүр хараад арайчтэл гэж байна. Манай бидний татвар төлөгчдийн мөнгөний иймэрхүү явж байна. За, дээрэс нь ер нь энэ явган хүний зам ер нь ямархуу байгаа талаар мэдээ авсан байна. За, хөрхий 57 онсон зам нь явган хүний зам нь цөмрөөд унчжээ. Ийм их хурд чанартай ажил хийж байгаа юм да манай нийс татвар. Яг л сонгуульд дуусчихсан, сонгогдчихсан боллоо гэж байгаатай нэг адил дэлбэрэлтэн дүрцэн, дайн самунд игдсэн, байгалийн гамшиг тохиолдчихгүй гэлтэй замаар иргэд өдөр бүр явгнаар зорчиж байна. Тэ ер нь ийм байна да. Яг машин л энэ хот ерөөсөн машин зориулсан хот байгаа сте тий. Явган хүний зам ямар байх нь хамаа ахгүй ингээд тэнчэн дэлблээд ухаад тий баг тэнчэж сарттай алхалт юм машин тий ингээд хараагаад тэгээ хараагаад цаана дахиад нэг нүхвэсэн чинь нүхэн дотроос дагиж гарч яанаас тэ нүх рүү онцлаа штэ гэдэг тий. Бүр яг тэгэж явах аргагүй байхгүй. Тэгээ хэрвээ монголчууд болвол сааттай алхалт гэд олон улсын тэмцээн болох юм бол монгол тэр цмаа Улаанбаатар хотын иргэд маань хамгийн түрүүнд төрүүлэхээр байна. За энэ аймшигын одоо дайнд нэрвэгдсэн бөмбөгдүүлсэн газар хөдлөлтөнд өртсөн юм шиг энэ явган хүний зам дараа жилийн өдөрт хүртэл бол байх баха гэж бодож байна. За дээрэс нь зам засварын ажлууд дууссан. Одоо гүүр засварын ажил эхлэн гинэ. 2024 оны 11-р сарын 8-ны өдрөөс 24 оны 12-р сарын 1-ний өдрийн хооронд хуучин гүрийн хөдөлгөөнийг хааж одоо зайсангийн өвсө одоо иргэдэд хэрэгжилж байгаа бохир усны шугамыг одоо шинэ татсан байгаа шугамтай холбох ажлыг гүйцэтгэхэд төлөвлөж байна. Энэ яаж нэ гэхээр 2024 оны 11-р сарын 8-наас 12-р сарын 1-ний өдрийн хооронд одоо хуучин гүрийн хөдөлгөөнийг төр хаана гэсэн. Тэр хооронд бид нар бохир усны шугамын холболттой ажлыг хийгээд 12 сарын 1 гэхэд хуучин гүрийн хөдөлгөөнийг буцаагаад нээх юм. Тэгээд их оргил ачаал дуусны дараа буюу одоо 2025 оны 1-р сард бид нар хуучин гүрийн хөдөлгөөнийг одоо эргүүлэн хааж одоо хуучин гүрийг буулгах одоо шинэ гүрийг барилгын ажлыг эхлүүлэх ажлыг одоо гүйцэтгэхэд бэлтгэл ажлыг хангаад явж байна. Next level манайхаа. Next level. Үнгэр бишэрмэр яг ингээд өвөл болоод цас орхойг л хүлээгээ сууж исэн ш. За яах вэ? Цас ороотгоо манайхаа эхлээд тэгэл одоо гүүрнийхээ ажлыг эхлэн дэ. Яах вэ? Бид нар ч одоо өвөл одоо улам жавхаждаг одоо чон шиг шүү дээ гэж мгил тэ. За яг 11 сарын 8-нд одоо гүүр хаагаад орох юм байна. Тэгэд хамгийн гоё нь шүү дээ тий. Яг жинхэнэ гүүрний ажил шүү дээ тий. Яг идэр исийн хүүтнэр нэг сард болох юм. Гоё байгаа зүт. Идэр исийн хүүтнэр ингээд чихмэгэн дарс. За хали манайха юугаа шавраа зураа лээ. Гүүрээ гоё. Таар таарч байна зүт тий.
гонон өхрийн өвөр хөлдөж байгаад манай барилгын чихэн аа ингэсэн зогсож байгаа юм. Тэгээд 100 өдөр алдаж шүн ихчээр 100 бол юу ч хийгээгүй байж байгаад яг л өвлөөр хүмүүсийн ид ачааллын үер ингээд бохрын хоол шугамыг сольох юм байна. Гүр айч тавих юм байна. Үнэхээр ажилсаг ард юм ямаа нарэ. За тэгээд Улаанбаатар хотын явган хүний зам за өвлийн засврын ажил эхэллээ. Өвлийн засвар гэсэн. Гэхдээ яг ташил тааштай шүү. За хин ташсан. Баас эн чинь нэрээ бас сайхан мэдэн шүү дээ. Тийм шүү. Өвөл юм хий зурж ээ одоо дэлхийн хамгийн хүүтэн нийслэлгээд байгаа шүү дээ. За манай өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа High Quality Device буюу HQD Vape байна. За би тав хүнд өнөөдөр 20,000 соролттойг нь танилцуулъя. Тэгээд энэ айгүй гоё юм лээ. Ингээд одоо энэ доотлын цэнгэлэгчдийн дарангууд ингээд хэд соролттой байгаа, тэгээд цэнэг нь ямар байгаа, галын тааруулж болд юм билэ. Тэгээд ер нь бол HQD өөр төр 10,000 соролттой нь бас өөр төр хідэн соролт дутуу байгаа гэдэр нь гард юм билэ. Тэгэхээр энэ 20,000 соролттой веб бол надад бол маш их гоё таалагдсан. Шууд өөрө бүх юм тохируулж болно гэсэн үг шүү дээ. Та HQD Vape-ийг HQD Tech Mongolia цэг имэн вебсайт руу ороод 11 сарыг дуустал үнгүү захиалаад авах боломжтой байна. Мөн Black Friday-ээр хямдралтай авах боломжтой юм шүү. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг HQD Mongolia Exclusive Distributor гэдэг яагаад ийм Facebook хуудас нээж байгаа юм бэ гэж шүү. HQD Mongolia Exclusive Distributor гэдэг Facebook page-нэс авах боломжтой байна. 5% никотинтой учраас жирэмсэн хүн болон насан туршийн хүүхэд хэрэглэхийг хориглож байгаа шүү. High quality device. Загварлаг өнгөлөг төмөр гадаргуутай 5,500, 10,000, 20,000 сорлттой төрлүүдийг санал болгож байна. Цэник болон шингэний хэмжээг өөрлөж, шингэн дэлгэцээр хянаж, сорлтын хүчийг 3-ны өндгөр солих боломжтой. 5 төрлийн амтнаас хүснээ сонгох хэрэгтэй. Чанарыг мэдэр. HQD High Quality Device. За үүл боллоо. Үүл болсон чи эхнээсээ одоо аюулын харанг дэлдээд ирсэн. Энэ 7 хоног яагаад чи бүү мэд энэ 7 хоногийн ихэр цахалгааны станцууд баларлаа гэдэг мэдээ яваад эхлээ. 2023-аас 24 оны өвлийн ачаалт үндсэн тоногдлууд маань бүгд оролцоод 120 хоног тасралтгүйгээр ачаалсан. Ямар бэлтгэл тоноглоо гэсэн. Тэгэхээр энэ маань өнөөдөр эрсдлийг үүсгээд байгаа. Бид 160 хоног, турбин 45 хоног яваад урсгал засвар хийхсэн. Энэ засварыг хийхгүйгээр өвлийн ачаалт оролцож байгаа. За 24-аас 25 оны үед өвлийн ачаалт яг энэ байдал давтагдчих шиг оролцож байгаа. Хэрэв магадгүй энэ 7-ны 3 дугаар цахилгаан станц эрсдэл үүсэх юм бол төвийн эрчим хүчний системд 14 мегаватт, Улаанбаатарын төвд үе 7-ны 31% 47 уур авч байгаа хэрэглэгч бүгд цахилгаан уур дулаанг болно гэсэн. Энэ бол маш том эрсдэл. Яа. Хамгийн гол 120 хоног ингэ явцсан гинэ. Тэгээ тэрээга энэ 7 хоногт хилж байгаа юм. Нуугаад яваад исэн байхгүй юм. Яг юм хилж байгаа. Уг нь 50 хоног явал засах хэрэгтэй. Тэгтээ хилж яхаа чимээгүй чимээгүй. Бүхэл бүтэн 4 сар явсны дараа энэ 7 хоногт ухаарууд. Хэвээ засахгүй л бол баларлаа. Та нар хөлдлөө шүү дээ манайхаа. За дээрэс нь бас уурхаанууд баларсан байсныг бас энэ 7 хоногт олж мэдлээ. Бид нар хамгийн довчхоноор хэлгээд 55,700 төгрөгөөр 1 тонн нүүрс олборлоод тэрийгээ 43,000 төгрөгөөр зарж байгаа. 12,000 төгрөгийн алдагдалтай. Одоо энэ таамтныг энийг анхаарасаа гэж үзэж байна. Манайх нэг богоо ачхтаа 635,000 төгрөгийн алдагдал үүсэж байна. Багнуурын уурхаа өнөөдрийн байдлаар хоногт 223 богоо ачх төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгээ таамтны үржилдэ хоногт бид нар 132 орчим сая төгрөг, сардаа 4 тэрбум орчим төгрөг, хагас жилээр бид нар 23.6 тэрбум төгрөгийн алдагдалтай ажиллаж байгаа. Өнөөдөр Монгол улс энэ зах зээлийн нийгэмд шилжээд 34 жил болоод байхад ийм одоо хуучнаараа үлдсэн салбар байна уу? Одоо ингэж бизнес хийдэг Монгол өөр салбар байна уу? 34 жил ингэж яадсан юм бэ?
Тэгснээ нэг өдөр шууд сэрвэш хүүшээ ийм салбар байна уу? Маш яг социализмаар яваа юм шүү дээ. Гэхдээ өмнө нь ярьж байхгүй байсан нэг. За ингээл ерөөсөө дулааны захалгаа станцууд нь ч баларцсан юм байна. Уурхаанууд нь ч одоо эн чин баларцсан юм байна. Багнуурын уурхаа шүү дээ эн чин. Зөвхөн багнуурч бүгдээр ер нь баларлаа. Яг өвөл болон гутал те. Бүгдэрийнх нь ажил эхэлдэг юм шиг. За энэ одоо баларцсан байсан юм байна шүү дээ. Энд одоо нөгөө хайрг марг тарг марг одоо цаашаа ажилдаа орё. Баларцсан байсан байна. Алдагдaltaа байсан байна гэдээ ороод ирсэн. За энэний шалтгаан бас байжээ манайхаа. Нэг шалтгаантай байж. Реформтой холбоотой байж. Монгол Улсын Засгийн Газар 14 мега төсөл хэрэгжүүлэх бүсчилсэн хөгжлийн болго баримтлах гээд хэд хэдэн асуудлыг хамтарсан засгийн газараа хилэлцэн эхлүүлээд байгаа. Эдгээр 14 мега төслийн дийлэнхэн эрчим хүчний салбартай шууд холбогдож байгаа. Гэтэл манай улс эрчим хүчний салбарын хувьд алдагдал ихтэй, дотоод хүчин чадал нь хангамжинтай хүрэлцэхгүй, алдагдлын өрн хязгаартаа тулсан За мөн энэ өвөлж гал алдах эрсдэл бий болжээ. Гэтэл өнөөдрийг хүртэл төрөөс эрчим хүчний салбарын үн өртөгт нөлөөлж барьж ирснээс болж энэ салбар хамгийн доод түвшинд өхрээд байгаа. Тиймээс хамтарсан засгийн газар болоод шин тогтолцооны парламентын гишүүдийн хувьд нэн яралтай эрчим хүчний салбарт шинжилэл хэрэгтэй гэж үзэж байна. Уул уурхаан салбраас дан ганц хараатай байдаг энэ улсынхаа эдийн засгийн хоёр дахь том салбарыг нь бол эрчим хүчний салбар болох нь зүйтэй юм байна. Экспортлоод эрчим хүчнээс орлого олдог энэ боломжтой улс юм байна гэдэг ийм байдлаар бол урт хугацааныхаа стратегийг харж байна. Та бүгдээрээ мэдж байгаа өнөөдөр нийт эрчим хүчний хэрэглээнийхээ 22-23% бид нар хоёр хөршөөсөө импортлдог. Өндөр үнээр импортлдог. А тэгээд цаашаа жил ирэх тусам эрчим хүчний хэрэглээ өсөж байгаа. Дунджаар 10% өсөж байгаа. Шинээр байшин барья гэхэд бид нар цахилгаан дулааныхаа холбоосоо хийж өгч чадахгүй байгаа ийм л нөхцөл байдал байгаа. За энэ мега төсөл гэдэг нэг мега гэж ямар амтан байна. Мега төсөл гэдэг нь мега л гэдэг хэрэгс. Мега чи хаана байна? 14 мега байгаа л гэдэг хэрэгс. Тэгээд гол хэлэх гээд байгаа санаа нь хөрхийн үнэ л нэмэх гээд байгаа мэт л дээ чаавас. Тэгээд үн чөлөөлөхгүй үн нэмэх юм шиг. Үнэ чөлөөлөх үн нэмэх хоёр чинь тустай ойлголтууд шүү дээ. Тэгсэн чинь нэг үнэ нь 30 эдгээр хувиар нэмээд нэг ингэж амь тарай залгуулах юм уу та. Уг нь бол өөрөөсөө их том том яриад илээ. Гэхдээ яг тэр нь явах юм уу үгүй юм уу үнэхээр мэдэх юм алга. Уг нь бол олон долоо үггүй шууд үнэ чөлөөлөл явчих ёстой байсан. За дээрэс нь яг энтэй холбоотойгоор маш олон хүмүүс өөрсдөө байр суурийг илэрхийлсэн байна. Тэр дотроос нэг байр суурь надад маш их таалагдсан. Тэрийг сонс. Эрчим хүчний үнийг нэмж байгаа нь эрчим хүчний үнийг чөлөөлж байгаа юм уу гэдэг би мэдэхгүй байна. Хэрвээ үнэхээр эрчим хүчний үнийг чөлөөлөөд зах зээлийн хүн таньш нийлүүл явж байгаа л болж байна. Би угаас эрчим хүчний үнийг нэмэх талтай байдаг. Яг л сайжруулахын тулд бодит үнээрээ худалдаад үнээрээ биш тэн дээр тодорхой юм дээр ашигаа нэмээд худалдаалах ёстой шүү дээ. Тэгжээ тэр эрчим хүч үйлдвэрлэгч нар чинь ашигтай ажиллана. Тийм учраас ашигтай ажиллах боломж нь олох хэрэгтэй. Гэхдээ хэрвээ үн чөлөөлж байгаа бол гадны бүх компаниудын орох зөвшөөрлийг өгч хэрэгтэй. Япон байна уу, Солонгос байна уу, Хятад байна уу, хин дуртай Монголд оржээд эрчим хүч үйлдвэрлэх хэрэгтэй. Тэгээ чөлөөд өрсөлдөөнийг ол гадаадын компаниудын бий болох хэрэгтэй байхгүй юу? Mobicom байгуулагдах тахтай ганцхан утас төлбөрийн үнэтэй байсан. Одоо өөрийн телефон өчнө олон компаниуд гараад ирэхтэй зэрэг хамгийн хямдхан хэрэглэгээний холбооны нэгсэл болж штт. Энийн шиг болох хэрэгтэй. Тэрний тулд хэрвээ эрчим хүчний үнийг нэмж байгаа бол эрчим хүчнийхээ тусгай зөвшөөрлийг устдаг. Тэгжээч гадаадын компаниуд орж ич Монголд эрчим хүчний бизнес хийх бодит боломж нь олох. Яг үнэн бохгүй юу? Гэхдээ энэ эрчим хүчний тусгай зөвшөөрөл гэдэг юм чил одоо энийг амар үгээр яан зай. Монгол улсын аюулгүй байдал тийм учраас улс төрчдөд байх ёстой. Гэж яддаг байхгүй. Тэ өнөөдөр ямар байдал? Ёстой жинкнээсөө үү байдалтай болсон. 30 хэдэн жилийн туршид өстой аюулгүй байдлаа хангаад байлгээл үзээдсэн чинь одоо нэг хэдэн сарампа станцтай ямар ч өрсөлдөөн байхгүй бүгд нурж унахад бэлэн болцсон ийм байдалтай сууж шít. Гэхдээ тэр тусгай зөвшөөрлөөр юу болгоод байгаа? Зүгээр төрийн монополийг л баталгаажуулж байгаа. Эсвэл олигопол зах зээлийг л бий болгож байгаа шít. Бензин дээр ялгаа байхгүй. Бас нэг бензиний тусгай зөвшөөрлөгөл нэг юм хийчдэг. Тэгэл бас нэг хідэн компаниуд л ажилтдаг. Ерөөсөө энэ тусгай зөвшөөрөл гэдэг юмар өрсөлдөөнийг л боомлоод байгаа шүү дээ. Ерөөсөө хамгийн гол юм нь ерөөсөө тэр байхгүй.
За тэгэхээр энэ санаа бол маш чухал санаа байсан шүү. Тэгээд цахилгаан дулааны үнийг 30% мөөр нэмэх биш ээ. Зүгээр чөлөөтэй тавилтаа. Эхлээ шоконд орно. Тэгээд дээрэс нь энэ салбар чи өөр амар авилгалцсан салбар штий. Ерөөсө шат болгондоо чавчаа яддаг. Тэгэл бүр цавчаа сурцсан бүр тэнчэнээс ингээд хооллож амьдэрдэг бүхэл бүтэн одоо юу гэдгийг те бүхэл бүтэн ийм давхарга байж штий тэнчээчээ. Айрын байж штий нэрээ. Тэг тэднийга цөлөө чөлөөлөхгүй мөртлөө за ямар ч үсэн үнэ нэмэт хэлгээд ингээд ойрлоод идэв. Эхний ээлжид уг нь тэр хүмүүсийг цэвэрлэх хэрэгтэй байхгүй. За тэгээд энэ эрчим хүчний салбар чөлөөт үнийн талаар урбаникийн ах юу гэж ярьсныг сонс. Үн барьсан юм болгон өнөөдөр 30 жил эргээ тарах тэр бүгд дампуурж байгаа. Өнөөдөр тэр зарим нэг датаас өгж байгаа нэртэй боловч датаас өгсөн салбар болгон дампуурж байна. Газар тариалан чиг адилхан төр хэдийн датаас өгөн тэр хэмжээгээр дампуурсан. Энэ юу хэлж байгааг бол бидний сад өрсөлдөх чадвар гэж эдийн засгийн хамгийн гол хэмжигдэхүүнийг хайчаад байгаа байхгүй. Энийг бол бодлоготой ихсэ датаас гэдэг бол нэгсэндээ тухайн үед төр зүрийн арга хэмжээ. А түүнээс зах зээлийн цэвэр өрсөлдөнд бол энэ байх хэрэгсгүй гэдэлээ. Яг үнэ. Бүр яг үнэ. Татаас өгөөл яваад исэн салбарууд одоо бүгдээрээ дампуурч байгаа. Газар тариалангийн салбар хамгийн том жишээ шүү. Одоо энэ жил 500 гаруй тэрбум төгрөг бас татаас нүгэн л гээд. Нөгөөдөл нь ингээд татаас аваад ингээд тижэл гисээр бол бүр сурцсан. Тэгээд Монгол улсын тариалангийн салбар яас өрсөлдөх чадвар байхгүй шүү. Өрсөлдөх чадвар байхгүй. За яг энтэй адилхан Улаанбаатар хотод нэг салбар үүдэг та нар мэдгүй. Нийтийн тээврийн салбар. Бас үнийн барьцсан байнга татаас авдаг. Дампуурцсан. Ногоо автобус оруулж ирнэ, улаан автобус оруулж ирнэ, битүү завчаа, битүү хулгай. Тэгээ хулгайч завчаас нь шоронд орж байгаа мөглөр үгүй дээгүүрээ ингээд үгж авалцаад одоо үгүй эн чи оригинал шинэ автобус байсан шүү дээгээд битүү PR явж байгаа. Ерөөсөө үн барьсан салбар болгон дампуурдсан шүү манайха. Тэрийг бүр баталгаатай хэл. За тэгээ хүмүүс шүүмжилсэн үгүй үн нэмэх гээд байгаа мó үнэ чөлөөлөх гээд байгаа мó гэдэг. Тэгсэн чинь улсын хурлын цэнгүүн энэ талаар бас өөр юм байр суурь илэрхийлжээ. Тэгэхээр нэг зүйлийг бас ингээ харахаар төрийн давуу талыг ашиглаад урт хугацааны доктортой гэрээнүүд хийдсэн одоо энэ сэргийлт эрчим хүчний жишээ нь компаниуд байж байгаа. Энийг ингээ харахаар төр үн тогтоосноос болж эдгээр компаниудад ийм давуу тал бий болсон байнамаа. Тэгэхээр эрчим хүчний реформ гэд маш чухал зүйл ярьж байгаатай холбоотой хамт шинэ их усрууд орж ирнэ. Олон төрлийн шинэ их усрууд байгаа. Сэргээлтгч байна уу, нүүрснийч байна уу? Энэ бүх их усрууд маань төртөө ямар нэгэн байдлаар гэрээ урт хугацааны доктортой гэрээ хийж болохгүй маа. Бид нэр тэрний эсрэг байх хэвээр. Яагаад гэхээр тэр одоо доктортой гэрээнүүдээс болж л үн тогтоох гэдэг асуудал гарч ирээд байгаа. Бид нар үнийг зах зээлийн шугамар өөрөөр нь явуулах хэрэгтэй маа. Тэгэхгүй бол өнөөдөр байгаа бидний эрчим хүчний реформ гэдэг нь буруу зүйл рүү явах гэдэг юм шиг мэдрэмж төрж би бас сэрэмжлээсэй гэж хүсэж байна. Үнэ яг үнэ үнэ үнэ. Ерөөсөө энэ реформ чинь сүултээ нөгөө нэг дахиад нэг зүгээр нэг жоохон юм нэг юм косметик дээр ингээ нөгөө хар нүүрэн дээр ингээ нэг юу яагаад нэг ингээ хөхрүүлчихдэг штэ нэг жоохон пудр тавиад яг тийм болох гээд байгаа юм. Зүгээр косметик зүсур те. Тэгэхээр цаана нөгөө нэг хөхүүхэн чинь байгаа. Наамаа зүгээр нэг жоохон пудсгүй наадах чинь шал өөр болгоод ингээ цайруулах гэдэг юм бол цайруулсан шиг цайруулчих л гэдэг юм хэл хиймээр байл та. Дээрээс нь одоо үн чөлөөлөхөд давхар иргэд дээр хамгийн том ачаа ирнэ. Бүх юмний үнэ өснө. Бүх юм захлагаанаар хийгдэж байгаа. Тэгэхээр нөгөө талдаа хөнгөлөөд энэ үнийн шокыг хөнгөлөөд татруудаа бас буулгамаар байна. Ингиж баланслж явахгүй бол бид нар ингээл бүх л ачаагаа иргэд дээр татураанч иргэд дээр нэмжийдэг захлагааныхаа өөрсдөө энэ новшийн асуудлыг төр өөрөө бий болгосон шүү дээ. Тэгээ бид нар ингээд ачааг нь үүрч ин тэгэхэд ачаа үүрэхдээ бид нар бүгдийг нь үүрмээргүй байна. Хагсын та нар өөрсдөө хөнгөлөх ёстой байхгүй юу да. Ингээд явмаар байна. Эрчим хүчний реформ хийхээс өөр арга байхгүй. Гэхдээ бид нар анхааралтай ажиглах ёстой юм шүү. Үнийн нэмэх хүч чөлөөлөх ёстой. Дээрэс нь давхар иргэдийн ачаан дээр нуруун дээр байгаа ачааг бас хамт хөнгөлөх ёстой шүү. Тэгээд бүгдээрээ анхааралтай ажиглацгаая. За энэ 7 өнөخت нэгэн Монгол гадаад залуугийн бичлэг олны анхаарал. Яа. За намайг Бэридэн гэдэг. Канадад төрсөн. Монголд одоо 22 жил болж байна. За автоцог энэ Перми ажиллаулаад байж байгаа. 2-3 сартай гадааш ирээд тэгэл ерөөс энэ байгаад байгаа.
Аа яга хай нэг л Канада руу буцсан л та. Тэний характер удаагүй. Ээж 5 дугаар анги хүртэл заагаад тэгээд цааштай би онлайнаар сураад 12-р төгсөөд тэгээд одоо дахиад их сургуульд 4 дугаар гүрсэн. American Liberty University-г сурч. Criminal Justice. Монголоор орчуулах гэхээр харин чадахгүй байгаа би. Ямар ч юм хуулийн дагуу. Хичээл өдөртөө нэг 2 цаг аваад ер нь 7 хоногийн хичээл 4 хоногийн дээр хийгээл. Тэгэл бус цаг бол пермдэрл. Монгол яг одоо миний гэр болсон. Угаасаа энэ төс юм чи. Канада явхад өөр гадаад улсдаа явж байгаа юм шиг санагд. Монгол дуу мэд. Канада явхад сонсдог. Монголоо санаад Канада Монгол дуу сонсоод. А энэ болохоор зүгээр англи дуу сонсоод. Оо зохиол энэ дуу сонсон дүү. Тос шарга гээл, хосороо гээл бүгдийг сонсон шүү дээ. Тийм ээ. Ой ямар ч гадаад хүнийг бас монгол болгочих болдго юм биш мөн. Энэ бол яг нэг сайхан өдөөний залуу болсон юм байна тийм. Тийм тэгээд энэ хутаг өндөрт байдаг нөгөө махны чиглэлээр аав нь монголчуудад хэлээд идэгдэхгүй та нар ингээд жилийн дөрөв үлрэлжэнгаа энэ олон үхрийг тийжээч тэгээд алхахгүй юм бол яах вэ гэдэг юм бэ? Эдийн засгийн үр ашигтай байгаа ч гэдээ яриад идэг нөгөө Канадын хүүхэд нь ийм том болцсон. Санаад үгээд махны чиглэлийг үхэр үржүүлдэг байгууллага гэж тийм. Тэгээд энэ залуу бол Канадад ч яг Канад хүн болохгүй. Хос шарга сонсож байгаа. Цохолын дуу сонсож байгаа хүн бол тийшээ очиад орчинтойгоо дасан зогцохгүй байхгүй юм чи ингээд шал өөр газар орж юу болоод байна те эн чи тэр яг энэ хавьтай хөдөөний хүмүүсттэй тоглоод өссөн за сэлэнг мөрний хүүн дэр сэлэнг мөрөндөө сэлээд сурцсан хүмүүс бол Монгол хүн л болцсон байгаа тэгээд энэ залууг энэ 7 өнөخت маш олон монгол бүсгүйчүүд хүүшээ яг монгол болцсон байж тэ гэж доор нь комент хийсэн юм байгаа маа Айгуул богтлж авах л гэсэн үг. Тэр Канада залуутай уулзмаар нь яаж уулзах вэ? Зүгээр царайл Канадаас шүү. Бус тэр Монгол юм биш үү? Натаа айлхан зохиол юм зөвсдөг юм байх гэж. Та Алибабагийн 1688 сайтыг өөртөө багтаасан Shopee Hub цаг имэнээр зочлоод ороорой. Хятадаас бараа захиалах маш амархан болсон байх шүү. За, та чи урд нь ингээл хятад хэлтэй хүн хайгаал, үгүй ээ найзаа чи нэг ороод нэг юм захиалаач гэл ингээл гуугаал те. Эсвэл болвол ингээл бараа нь хаана яваал гэл ингээл мэддэхгүй маш хэцүү байдг байсан бол та Shopee Hub цэгмэн рүү ороод маш амархан захиалах боломжтой болсон байна. За, нэгдүгээрт монгол хэлээр юм байна. Дээрээс нь та зургаар бараагаа хайчиж болох юм байна. За, мөн та төлбөрийн уян хатанд нөхцөлтэй байх юм байна. Жишээлбэл та төлбөрөө хуваагаад ичж болно, эсвэл купээрээ төлчих болно те. Гэх мэтлээ олон гоё боломжууд байгаа юм байна. За удахгүй Хятадын 11 сарын 11 болоод амар том хямдрал болно. Тэр үеэр та заавал Хятад сайт руу норж Google Translate дээр ашиглаж яхаар та шууд Shopee Hub руу ороод энэхүү хямдралаас бараагаа худалдаа аваарай. Дээрээс нь компаниуд олон тоо ширхгээр худалдаа авч байгаа тохиолдолд хөнгөлөлттэй юм шүү. Та Shopee Hub Facebook хуудастай холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Хятадаас бараа авах амархан боллоо. Тийм ээ. Үй. Мен чи нэг ч төгрөг чамд өгөхгүй шүү дээ. Тэгээд зүгээр юм. Сарын хямдралыг тохиолдуулан Shopee Hub маань супер хямдралаа зарлах гэж байна. Хятадаас хүссэн бүхнээ карт, карго холбоогүйгээр захиалаад гэртээ шууд хүргүүлээд аваарай. Хятадаас шууд захиал Shopee Hub цэгийн байна. Төсвийн хажуугаар их хүнд хүнд юм орж ирэх юм аа. Энэ 7 өнөخت хойшлуулшгүй ажиллагаа гэдэг шиг юу гэдвүлээ гинт оруулж ирсэн хөл гэдэг нь юу гэдэг юм бэ? Яаралтай журмаар нэгэн хууль орж ирлээ. Францын талтай хамтран уран олборлох гэрээг хийх гэж байгаатай холбогдуулан 2000 онд батлагдсан цөмийн энергийн тухай хуулийг өөрчлөх шаардлага үүсжээ. Тухайлах юм бол 14 томоохон мега төслийн хүрээнд Орона компанитай гэрээгээ түргэвчлэхийн тулд энхүү хуулийг нь яаралтай гормоор оруулж иржээ. Дэлхийн ураны нөөц хомсдож байгаа энэ үед Монголын ураныг сонирхсог хөрөнгө оруулалт гуравдагч орноос орж ирэх нь стратегийн хувьд ач холбогдолтой гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна юм. За нөгөө өнгөрсөн жил Эммануэл Макроны гэрээгийн үзэглээд яадаг төсөлж юм байна. За тэгэд энэ төсөл хилдэж явах үеэр нэгэн одоо олон хүний асуулт байгаа ш нөгөө нэг учрал сайд чи ингээд
гадны хөрөнгө оруулалт ирээд тэр цсмаа стратеги гасна ингээд авчна гэдэг. Тэгээ одоо энэ дээрээ яг яах юм бол гэдэг ингээд хүмүүс гайхаад асуусан. Яг энэ дагалдаж орсон орж ирсэн хуйлууд болоод бус хуйлууд дээр харахад үндэсний баялагын сангийн хуйлтайгаа яаж нийцэж байгаа вэ? Үндэсний баялагын сангийн тухай хуйлд чинь стратеги ордыг сүүл засгийн газрын мэдэгдэж байгаа 34% нь авна. Тэрэн дээр нь хилцэр хийнэ гэн баахан залтууд. Тэр баялагын сангийн тухай хуулийг дагаад засгийн газар чинь баахан бодлого зарлаад байсан шүү дээ. Тэгэхээр баялагын сангийн тухай хууль, энэ цөмийн энергийн тухай хууль хоёр маань хоорондоо яаж огтлцож, яаж хамаарч байгаа. Энийн дээр нэг тодорхой шийдэл гарцын хэлэж. Гү нэр баялагын сангийн үлдэрч чинь саяхан ч төр өөрөө олсон бол 51 олоог бол 34-г ойрлоод байсан шүү дээ. За тэгээ уучлал гэж юу гэж хариулсныг сонсъё. Үндэсний баялагын сангийн хуулиар тэр газрын эвлийн баялагын 50 дээр нэмэх нэг буюу дийлэнхийг ард түмэн эзэмшигч суур зарчмыг хангуулахын тулд үндэсний одоо баялагын сан бол мэдээж дотроо одоо 3 сантай байдаг. Тэгэхээр төрийн эзэмшлийн 34 хүртэлх хувь, төрийн эзэмшлийн 50 хүртэлх хувийг ашигт малтмлын хууль, баялагын сангийн хуулиар өөрөө нөгөө төр үн төлбөргүйгээр авна гэдэг нэг юм залт байгаа. Баялаг батлагдсан баялагын сангийн хуулиар. Тэгээ үүн дээр болохоор үн төлбөргүйгээр авах төр жишээ нь улсын төсвөөр хэрвээ тэр нөөцийг тодорхойлсон бол 34 хүртэлх хувийг 50 хүртэлх хувийг хэрвээ өөрийнхөө санхүүжилт дээр тэр хувийн хэвшил хөрөнгө оруулагчнэр нөөцийг нь тодорхойлсон болвол одоо 34 хүртэлх хувийг заалттай. Тэгэхээр түүнийг өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа ашигт малтмлын хуулиар болвол бид амнаатаар орлуулж болно. Амнаатар орлуулна гээ. Үгүйш та нар энийг би энэ үгийг юурээс ойлгохгүй. Үнэгүй авна гэж яг юу хэлээд байгаа юм бол. Одоо би жишээ та энэ чинь юм бизнес хийдэг юм байна уу? Одоо жишээ таад манай баарнаас ирээд пи үнэгүй авмаар байна гэвэл одоо би юу гэж ойлгох вэ? Тэ би танаас 2 виски үнэгүй авчиж болохгүй шөө гэд. Гэхдээ наа чи үнэтэй шүү дээ юу яриад байгаа юм бэ? Наа чи 400 мянгаар зарж байгаа. Би чамаас үнэгүй авна гэд. Энэ одоо юу гэсэн үгний арай өөр хөлбөр нэ манаха. Аа? Дээрэн биз дээ тий. Дээрэнднэ гэдгээ зүгээр үнгүү аавн 34 хүртэлх хувийн үнгүү аавн 51 хувийн үнгүү аавн гэд. Тэгээ одоо Францын компаниг бол дээрэнцэж болохгүй юм шиг байна. Стратеги нөгөө цаана Эммануэль Макрон Закрон байгаа. Тэгэхээр юу яач? Үнгүү авахаа юу яач энэ татвартай шингэж ягшааж шин манайд. Тэгээ бүр энэ бүр утга нь алдсан юм басна зөө. Энэ компани болгон дээр ингээд өөр өөрөөр хийгээ яваад иж болно гэж шааж байгаа. Энэ хууль чи юу гэсэн үг юм бэ? Ингээд компани болгонд өөр өөрөөр хэрэгжиж явах юм бол ийм хууль гэж байх шаардлага байгаа юм уу? Ийм тэнэг хууль хийчихэд одоо энэ тэнэг хуулаа засахчгүй яахчгүй учрын олон аргын олно гэд ингээд сууж байгаа. Дээрэмд хууль зохиочод ийм л тэнэг. Ер нь бол энэ дээрэмддэг хуулаа боловсруулах хэрэгтэй. Болцол хэрэгтэй. За. Тэгээд бид нар алга тушаад чи одоо болох юм удаа надад. За тэгээд дээрэс нь одоо мэдээж комбатер гишүүн маань яаж зүгээр явах уу? Үг хэллээ. Энэ дотор уран мэддэг, ураны талаар ийм хэмжээний гэрээ хийж ирсэн хүн үзээд буцаагаад өгчөө гэсэн ч байхгүй. Олон улсын болон үндэсний хэмжээний бие даасан хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гарч иж дүгнэлтэд тойрж улс төрчд ярьдаг болохоос биш ухаантай царайлж энэ ураан мэддэг юм шиг царайлж ярихаа одоо зогсоо. Та нар гоё юу нэг оюутлын хамгийн том алдаа юу байсан гэж? Бие даасан хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гараагүй улс төрчд ярьсан учраас алдсан. Гадаад руу том том өөрсдөө ухаантайгаа ботсон улс төрчд яваад эрэхтэн нүдэн өөр болцсон ирээл хуулинд өөрчлөлт оруулмаар байна, иргэцэн өөрчлөлт хиймээр байна гэдэг яг өнөөдөр энэ юм ярьдаг байсан. Оюу толгой дээр яаралгүйгээр юу энэ уран дээр анхаарах хэрэгтэй. Оюутлогоо дэр гэснээ энэ уран дээр гэнэ. Манаа мо Гамбатар ах чи явахдаа нөгөө оюутлогоогоор шоудаад хичнээн чичил одоо нөгөө ягаан торгон дээлэрээ хичнээн чичил гоёлоодоо гэдэг шиг оюутлогоор их олон жил гоёсон юм байгаа. Тэгээс сүултээ нөгөө оюутлогоо яриахаа болоо нөгөө дээл нь хуучирсан ашгүй нэг шин ярих сэдвтэ боллоо. Ядчихад бүр тэр нь ураан гэдэг нөгөө амар сэдвтэ. Тэгээд одоо энийгүүр бас хэдэн жил хооллого хоо минимум гамбаа хэдэн том төслүүдээр хооллоод бас нэг амжилт ахугаа залгаад яваад идэгийн баха. За гих мэтчлэн үйл явдлууд боллоо. Тэгээд энэ төсөл бол ямар ч байсан дээрээс нөгөө юу гэдэглээ манайхан ч юутай гэдэг л нөгөө лифтэн суулгачдаг нэг тий карантаа болохоор
тий Францын засгийн газар мазруу холтор ингээд карандад явчихаа тэгээд Монгол улсад яг засгийн газрын төвшний хилцэр хийсэн хүмүүс бол ингээд яралтай журмаар хууль мөлд нь орж ирээд явчихдаг юм байна. А жирийн бизнес эрхлэгчд орж ирэхэд бол үнгүй юмын амнаа гэд ингээд сууж идэг ийм хөлтэй газар юм байна. Тэгээд мэдээгүй одоо ирээдүйд өөр компани засгийн газрын биш компани орж ирэх юм бол яах юм бол ойлгохгүй. Маш олон гишүүд энэ асуулт хэврээ үлдэх шиг боллоо. Тэгээд Монголд энэ урааны төсөл бол хэрэгжих ёстой гэж би бол бодож байгаа. А гэхдээ хууль ялгаатай битүү үйлчлээсээ тэгээд бүгдэнд нь хууль тэгшгүй үйлчлдэг байгаасаа гэж бодож байна. Энэ 7 өдрийн бас нэгэн том сенсац бол энэ байла. За энэ 7 өнөخت нэгэн залуу одоо миний их дургуутч явдаг байсан залуу нэг зүв юм яриатглаа. Энэ IT одоо тий бусад одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хүрээндээ бас тодорхой дооны тодорхой хугацаанд бас энэ ажил хөрсний квотыг тогтоохгүй байх. За ажлын байрны төлбөрөөс 100% чөлөөлөх хөлөнсөлийг миний би санаачилж одоо авч байгаа. Үндэсний аюулгүй байдал тэгээд одоо зөв тэг чим юу хашлах юм би юу та сая кодго оруулж ирэх гэдэг чинь тэгэхээр одоо нөгөө марагач нэг юмд яриад байдаг нь 70,000 хятад ирээд байгаа дэрүүл яах юм гээд нэг та хэд маань штэ нэг юм зүйл хэлий. Ер нь зөвөр хятадас одоо ажилчд орж ирнэ гэдэг бол баг байхгүйсэн штэ хятад манаагаас өндөр цэлээ авч байгаа. Бидэд одоо магадгүй бусад л одоо өөрийн эдийн засгийн ойролцоо тийм шаардлагатай ажилтнууд нэгт орж ирэх ба хоёрдугаарт өндөр үр чадвартай ажилтнууд бол дэлхийн хаанаас ч урж ирж болно. Өөрө skilled worker буюу уур чадвартай. Аа skilled worker. За тэгээд ямар ч үсэн манаа мөө хөрвүүлч сайн зоригт маань бас нэг ч гэсэн зөв юм санаачилчлаг юм. Одоо Монголд бол нэр үнэхээр ажиллах хүчний дутагдалт бол орсон байгаа. Дээрээс нь нэрнгээсээ хятадууд бол монголчуудаас хамаагүй өндөр цалин авдаг болцсон байгаа. Тэгээ манайхан хэлэх үгүй ээ тэр яг тосгоны хувьчаа нар чинь биднээс бага цалинтай ажиллах гээд ороод ингэвгүй тэд нар чинь аль хэдийн баяжтсан сайтнууд болцсон байгаа. Манус ядуугаар байгаа заа. Тэгэхээр битээ. А яг хойд солонгос молонгосууд бол орж ирж магадгүй өөр хэмт. Тэгэл нөгөө юу байгаад. Тэгэхээр Монголд бол энэ гадны ажиллах хүч авах бол үнэхээр хэрэгтэй. Одоо манайх чинь яг 2 сарын турш ямар ч зөөгчгүй. Одоо эн чинь нэг мералаг залуу зөөгөөд байгаа юм шиг тий. Энэ залуу чи одоо угн зэбэ гэж ороод тэгээд одоо 2 сар зөөгч хийгээд ойролцоор 10 кг турчаад байж байна. Гэхдээ нэр турмаар овол манад ирээрээ нэр. Нэр хүн олдохгүй байна. Гэхдээ нэг Филиппин ч юм уу те нэг куб зөөгч авчраад ингээд ажилуулчмаар л байгаа хөөхгүй. Буцаагаад энэ үнийг 10 хил нэммээр л байж дээ үргэлж. Бухимдаал яваад байгаа юм чинь. Нүдний шил нь ингээд цантчаал та нар анзаарсан бол нэлээд бухимд бол үүгээд байгаа нэг. Ямаа хэлж чадахгүй үргэлж юм те. Бухимдаал яваад байгаа. Тэгэхээр нэр энэ гаднаас ажил хүч оруулж ирдэг энэ босго мосг квотуудыг нэрэ багасгамаар байна. Энийг хийчвэл Монгол улсын маань эдийн засгт хэрэгтэй юм да бол те. Энче баялаг бүтүүл хинт хэрэгтэй юм. Тэр гадны орн биш монголчуудад хэрэгтэй шүү дээ. Солонгост монголчууд очоод солонгосын эдийн засгийг л өсгөж өгдөг байхгүй юу? Яг үннийг. Яг хөө мэдээ цалиа авч байгаа л да. Тэгэхээр тэрнээсээ хэд дахин илүү их бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэрнээсээ хэд дахин илүү их эдийн засгийн үр ашиг хийчээд Монголдөө ирж байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол гадаад ажилчин авчираад мөнгө хиймээр байна манайх. Баярлалаа. За энэ 7 өнөг чинь одоо бүгдээрээ хамгийн хүнд асуудал руу орох гэж төсөв хэлцэж байгаа. Энэ 7 өнөгт нэгэн төсвөр хэрэгцсэн барилгын бяцхан бичлэг оржээ. За Монгол Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар барьсан Төвөөрмийн сэргэлтэн сумын барилга юм хүл юм да. Энэ одоо жил болсон уу? Хм? Аа шүү. Яана. Ош энэ копитэд байгаа юм шүү манайха. Ерөөс ингээл хаас айгуул ийм нурсан барилгууд төсвийн хөрөнгөөр яах яагаад байна те. За ингээд одоо шууд хөрүүлчихсэн. Энэ 7 өнөгт төсөвтэй холбоотой маш олон асуудлууд явсан. За тэгээд мэдээж өнгөрсөн 7 өнөг чингүү Баярмаа гişүүн болвол цорцор хийсэн. Энэ 7 өнөгт бас цорцор хийлээ. Жахлан сайда. Би зохиогоогүй шүү дээ. Та ингээд намайг дандаа нэг юм зохиож яриад идэг юм шиг яриад идэв. Энэ аудитын чинь дүгнэлтэн дээр зураг төсөвгүй 2 барилга байна. За магтланд ороогүй 14 барилга байшин засвар зам байна. Магтланд ороогүй ингээд төсөв батлагдаад яваад идэнт гай чи юун дээр гардггүй гэхээр нөгөө ямар ч хамаагүй дүн ингээд найрын дундаа ингээд 2 тэрбум хөшөө 3 гэж тавьчих.
гэдэг юм шиг байгаа юм. Тэгэнгүүт 2 тэрбум 3 тэрбум гэд тавьчаар цаана юу үсдэг вэ гэвэл магадгүй тэр нь багаар тавьсан байгаа байхгүй юу. Тэгээ магадланд ороод ирэхээр 3 биш 5 тэрбумын өртөгтэй байшин байд юм байна. Тэгээд нөгөөт чи яалтчгүй шилжих өртгөн ингээд нэмэгдээд явдаг юм байна. Уцрын олсон чинь. Тэгэхээр магадгүй энэ магадлал хийлгэгүү байнад гэдэг чинь 13 тэрбум биш 15 тэрбум байхыг ч үүсэхгүй. Ингээд нөгөө төсөвт чинь дарамт болоод явдаг юм байна. За энэ бол хууль зүйн талаасаа. Хууль зүйн талаасаа бол энэ бол хууль бус шүү. Тэгэхээр хууль бус юмыг бид нэр ингээд дэмжиэд дандаа зураг төсөвгүй юм оруулсаар байх юм бол энэ хуулийн засаглаа болох хэрэгтэй. Намын засаглал гэж шилжих хэрэгтэй. Яг үнэн бохгүй да. Тэг хуулийн засаглал гэж яриад яах юм бэ? Хууль жавхлан чинь л одоо ерөөсөө тээзүүгүй янз бүрийн зураг төсөл нь гараагүй юм бол нэг ч байхгүй гэж ойлцсон чинь нөгөө 70 худалч дахиад худлаа ярьсан байна. Одоо дээрүүд нэг мянгуучин гэдэг нэг худлаа яриа сууж идэх хүн байсан гэж сонсч ирсэн. Энэ манай жавхлан бол ерөөсөө тэрний өрөөсөн дугуй болчиход байгаа. Тэгэл худлаа ерөөс байнгын худлаа ярина. За тэгээд гадаад харилцааны яамтай холбоотой төсвийг бас тануулъя. Энд ч одоо гадаад харилцааны яамны одоо нэг олон улсын юу вэ? Хүмүүсийг хүлээж авдаг нэг тийм байшин олон тэрбумаар бариулна гэдэг. За тэрийг бас ярьсан байна. За хоёрдугаарт төрийн орох юм орохгүй юм гэж байхгүй юм уу? Дуртай юм а хийгээл явж явах юм уу энэ төр чинь? Энэ ерөөсөө за би жоохон би бол гадаад яамд ажиллаж исэн хүн. Ёстой I'm sorry гэдэг шиг те жоохон эвгүүлэн. Гэхдээ эн чинь нэг зарчим гэж байна шүү дээ. Тэгээ энэ та нар ингээ уншил та. Олон улсын мэдээлэл солилцоо. Ёслол арга хэмжээний төв. Энд чи одоо жоохон олон улсын хэмжээний соёлын төв юм уу? Нөгөө бидний ингээ яриад идэг гэж уншигдчихээн. Тэгэхээр би бол гадаад яамд бол хайртай мэдээж бац цэцэг сайд бол айгүйх ажил хийж байгаа. Энэ соёлын төвтэй төвгүй ажил сайн хийж байгаа шүү дээ. Тэгэхээр бүхэл бүтэн энэ 13 тэрбум төгрөгөөр ингэж төсөвт ачаалал одоо үүсгэх хэрэг байгаа мó. Шаардлагатай гэж үзвэл яагаад зураг төсвийг хийлгээгүй юм? Яагаад магадланд оруулаагүй юм? Жохон зарчим барьмаар байна шүү дээ. Жохон хуулиа дагмаар байна шүү. Зураг төслөөхгүй магадланд ороогүй 20 тэрбумын байшин гадаад харилцааны яам хийлгнэ гэж оруулсан. Уг нь шүү дээ те. За ингээд гадны гээчт мичдэг эрхлэл одоо ингээд гой байлгадаг нэг тийм хүлэн авалт мавлт хийдэг л газар юм шиг байна. Яг гадаад хэргийн яамны хажууд Шангрилаа гээд амар том зочдод хувийнхан хөрөнгөө гаргаад барьцсан байгаа. Дахиж тийм байшин барьж тэгээд дотор нь мэдээж төрийн байгууллага юм чинь нөгөө хулгай цавчаа нөгөө үйлчлэгээ ямар байх нь ойлгомжтой тий. Төрийн байгууллага дээр очихлаар ямар үйлчлэгтэй үдгийг бүгдээр нь мэддэг штэ. Бас нэг юм хачин заваарсан жогхурсан нэг юм хийж аяал тэгээд нэг юм айгүй болоо шившиг болно шүү олон уст. Төрийн үйл ажиллагаа яаж явдаг вүлээ? За тэгэд 2-7 хоногийн турш ярьсан нөгөө нэг урт настай удаан жаргалтай соёлын яамны төсөөг бас ярьсан. Муу хилэгддэг социализмын үед бид нар мөнгөөр кино үздэг байсан шүү дээ. Нэг төргөөр. Муу хилэгддэг социализмын үед. Тэгин ч одоо чөлөөт зах зээлийн эдийн засгаар улс болоод 34 жил болж байгаа биз дээ. Тэг яхаараа өсвөр насны хүүхдүүдэд ингэ үнгүй юм үзүүлэх гэдэг юм. Ямар би юу гэж ягаад бүр социализмаст оруулж ин штт. Хоёул урлаг химээх нандин зүйлээр халахвчилсан халамж. Тэгээ нэг соёл урлаг гэдэг нэг гоё маск зүүгээд яг ард дээр нь халамж явж байгаа байхгүй юу? Жи ойлгомжтой штт. 18 нас хүрэх гэж байгаа залуучуудыг үнгүй үз гэдэг ирэх олгосноор цаана яг 18 нас хүрэхэд нь саналыг авах гэж байгаа л хэлбэр штт. Үгүй юм үзээд соёлтой болох юм уу? Урлагийн мэдрэмжтэй болох юм уу? Соёл урлагийн чинь хүн өөрийнхөө мөнгөөр өөрөө таашааж үздэг үсттэй. Өөрөө театрт очихдоо гоё хуцаа өмсөөд мөнгөө төлөөд очиж үздэг ийм үйлчлэл гэн штт. Түүнээс биш төрөөс ингээ шахаад үнгүй ваучер тараагаад за чи нэг юм үзээ. Тэгээд ар дээр нь одоо 18 нас хүрээд саналаа яаж өгөх мэдэрэг гэж байгаа юм шиг сонсогдчихээн. Тэр хуульчилсан үг нэр томьёогоо хараад баг ичгэрхтээ штт. Үнгүй олгоно. Бүр яг тэгээ бичсэн билээ шүү дээ. Яа. За намын юу гэж ярьсныг сонсөө. Цусуузы балага. За 2021 оны байдлаар нийт гемт эрэхт оролцсон өсвөр насны хүүхдүүдийн тоо 3.7% байсан бол 2022 оны байдлаар 5.4% болж өссөн. 14-19 насны хүүхдүүд донд амиа хорлох сэтэлчлэл
6 хүүхэдт минь нэгд байна. Энэ судалгаа бол олон улсаас хийсэн судалгаа. За, UNICEF-ийн хийсэн судалгаагаар өсвөр насны хүүхдүүд хүний хөгжлийн асуудлаас хамгийн их орхигдж байна. Энэ бол эрүүл мэнд, боловсрол, соёлын асуудлаас хамгийн их орхигдж байна гэдэг зүйл гарч ирсэн. За, мэдээж танд хардах хэрэг байгаа энийг ойлгож байна. А гэхдээ бидний одоо зарчмын дагж байгаа, чөлөө зах зээлийг дагж байгаа тэр Америк, тэр дагж байгаа Франц, Герман, Испан, Солонгос гэх бүх улсууд чинь ирээдийн хүүхдүүдэд зориулсан хөрөнгө оруулалтыг бий болгож энэ зүйлийг хийдгээ. Энэ бол халамжийн бодлого биш. Энэ бол хүний хөгжлийн хөрөнгө оруулалтын бодлого. За, шаалда юу яриад байгаа юм бэ? Үгүй тэр өсвөр насныхны амиа оролтын ваучертэй яг ямар холбоотой юм бэ? 6 хүүхдийн нэг нь амиа оролцох гэдэг нэг нэ. Тэгээд одоо надад соёлын үйлчлэгээ байхгүйгээс одоо амиа оролцох гэдэг юу яриад байгаа юм бэ? Өтри Америк юу муу ямар ч хаа хамаагүй сэдвүүд авснаа энэ нэг балан юм а ярих юм. Тэгээ би өнгөрсөн 7 хоногт хэлсэндээ ингээд уг нь бол эн чин капиталист одоо өөрийн гэсэн телевизтэй ийм хүн байсан. Хэрвээ номин өөрийнхөө халааснаас хүүхдүүдэд ийм мөнгө өгөө гэсэн бол энэ хизээш гаргаж ихгүй. Ягаад гэвэл энэ татвар төлөгчдийн мөнгө учраас бидний мөнгөд ингээд цөлмөх сэтгэлгээр хандж байгаа байхгүй. Өөрийнхөө карманаас хизээч ингэж үзүүлэхгүй. Хизээч юу нэрэ? Өөрө жишээлбэл нэг шоу хийлээ гэд хизээч хүмүүсийг үнгүй оруулдггүй л бохгүй юу да. Монгол HD том том шоу зохион байгуулдаг л байсан хизээ хүмүүсийг үнгүй оруулж ирсэн оруулахгүй шүү дээ. Өөрийнх нь мөнгө учраас хэнийг ч үнгүй оруулахгүй. А татвар төлөгчдийн мөнгө учраас хүмүүсийг үнгүй оруулна гэж ингээд гүрэний суц нь ингээд чинэрчээл ингээд бахархал Монголд коммунизм авчирыг гэж ингээд орилоо сууж байгаа юм. За, тэгэд мэдээж бас дэмжиж байгаа хүмүүс байгаа, бүгд бас эсэргүүцээгүй шүү дээ. За, дэмжиж байгаа хүмүүсийн яриаг сонсъё. Би бол дэмжиж байгаа. А гэхдээ нөгөө талаар Баяр Магш шүүний одоо энэ төсвийг танах, химнэх энэ сэтгэлийг бол би ч гэсэн бас маш сайн ойлгож байгаа. Гэхдээ хаанаас юунаас химнэх вэ гэдгээ бид нар маш зөв оновчтой тодорхойлох ёстой. Ер нь өсвөр насны хүүхдүүдэд чиглэсэн ямар төрлийн бодлого байна биднэрт? За, ингээ би ингээ саяхан хэд хоногийн өмнө сонгино хайрхан дүүрэг дээр ажиллаад ирсэн. Сонгино хайрхан дүүрэг дээр гэхэд хүүхэд залуучуудын театр гээд маш гоё ордон барьсан байдаг. Өчнөө ингээ том төсвөөр ингээ барьсан байдаг. Гэтэл тэр одоо амгүйл байж байна. Уран бүтээлчд юм хийгээлээдэг 70,000 төгрөгөөр одоо үзүр үзүүлж байгаа энэ 70,000 төгрөгийн үзүрийг сонгино хайрхан дүүргийн өөрийнх нь оршин суугч хүүхдүүд нь үзэж чадахгүй нөхцөл байдалтай байна шүү дээ. За, Нара гişin бол магтан матна гэдэг шиг мэдсэн. За, энэ сонгино хайрхан дүүрэгт барьсан энэ хүүхд залуучуудын соёлын ордныг соёлын яам хийсэн. За, тэрэн дээр чин тууз муузын ажлал номин сайд өчнөө шоу хийсэн. Одоо тэн чин хүн очихоо болсон. Яагаад вэ? Төрийн юм хинт сонирхолгүй юм чинь 70,000-аар байгаад ч хүн сонирхохгүй шүү дээ. Бүр сонгон хайрхныхан ч хүрд сонирхохгүй нэгэ боддоо та. Сонгон хайрхныхан хүрд сонирх. А, тэд нар Avengers-ийн кино гарангууд 20,000 төгрөгөө төлөөд өргөдөр очиод хамгийн дөрөнд үзэж байгаа. Бүр баталгаатай. Нэрэ шүү. Өсвөр насны хүүхдүүд зүгээр мөнгөө шавхж байгаад очиод үзэж байгаа. Харин төрийн барьсан залуучуудын соёлын ордныг бол хинэнч нохооч тооч шинжлэхгүй байгаа шүү. Нэрэ. А, тэгэд ийм новшин мичээд энийгээ үзүүлэх гэж байгаа юм байна. Би бол тэгж л ойлголоо. Сонгон хайрхан дүүрэгт ийм новшин ирсэн. Сум болгон дээр аймагт бараг 2-2 шиг ийм хүн очиж үздэггүй ийм соёлын байгууллагууд байгаа юм байна. За, энийгээ өсвөр насны хүүхдүүд шахах гэж байгаа юм байна. А, томчууд шахаж болохгүй шүү дээ. Бас нөгөөдөл чинь бас хэлэн шүү дээ. Арайчтай ийм үзүүлээд тахтай яа гэдэм бэ гэд хэлэн шүү дээ. А, хүүхдүүд бол хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр хүүхдүүдэд энэ новшин зүйлүүдэд шахаж яах нь сагуужүүлэх гэж байгаа юм байна. Тинчээ чинь бас нэг хідүүн ажиллаж байгаа шүү дээ. Одоо та нар боддоо төсвийн урсгал зардал гэдэг юм амар томчлоо гэдэг байгаа шүү дээ. Жил болгон барьж байгаа энэ соёлын төв энэ новшин юмнууд дээр чинь доот нь 20 30 ажилчин, дээд нь 100 120 хүн ажиллаж байгаа шүү дээ. Энэ хүмүүсийн цалин тавих хэрэгтэй. Тэхийн тулд ийм новшин юм аяж. За, тэгээд энэ хуулийн төслийг эсэргүүцсэн улсын гурал дээр яасныг харъя. Соёл спорт аялал жуулчлал залуучуудын сайдын төсвийн вакцин соёлын эрхийн бичиг арга хэмжээний зардлыг 18,325.9 сая төгрөгөөр бууруулах санал гаргасан улсын их хурлын гишүүн Жэ Баярма боловсрол соёл шинжилгээний спортын байнгын орооны дэмжээгүй төсвийн байнгын орооны дэмжээгүй саналыг дэмжиж гисэн саналын томьёолоор санал хураалт явуулна. Санал хураалт.
За 58.7% санал дэмжигдлээ. Та нар гэхдээ ойлгож байгаа шүү дээ. Дэмжээгүйг нь дэмжиж байгаа шүү цай. Түүнээс биш дэмжиж байгаа гэсэн үг юу гэсэн үг. Тэгэхээр Баярмаа гишүүний санал унсан гэсэн үг. Ер нь бол тэгээд 18.3 тэрбумаар хүүхдүүдэд одоо нөгөө нэг ямар ч сонирхолгүй 7000 төгрөгийн такстай байгаад ч очиж үзэхгүй байгаа юм очиж үзүүлэх юм нь хийгдэж байна гэсэн үг. За энэ нь штэ манайхаа энэ бол зүгээр энэ төсвийн зүгээр нэг л кейс шүү. Зүгээр түүнээс нэг номин одоо муу муухад биш. Энэ бүх яманд ийм новшин төсөв байгаа. 18.3-аас ч илүү хэдэн 100 тэрбумын төсвүүд зөндөө байгаа. Өнгөрсөн 7 хоногт харсан штэ 210 тэрбум төгрөг ямар ч зураг төсөлгүй тэзүүгүй байшин дээр аваачаал тавьчихсан. Тэгээ 300 одоо нийлээд 300-аад гаруй тэрбум болцсон. Ийм төслүүд зөндөө байгаа. Энэ бол зүгээр кейс учраас ингэж харуулж байгаа шүү. Түнш номин дургуудаа биш шүү манайхаа. Бүх салбарт байгаа. Тэгэхээр ийм л төсөв батлагдчихээн. Ийм новшийн үрлэгэн төсөв. Бидний өдр шүнгүү ажиллаж төлж байгаа татврын мөнгөөр ийм л юм хийж яаж юм. За тэгээд 7 өдрийн төгсгөлөөр нэгэн төвчээргүй сэтгүүлж үнэхээр уур нуржээ. Нэг зүтэн их гой бүх яваад байдаг. Та гараа тэр арт өмнө амьдралын үзэс хавдрын амьдралаар очиж үзэж та өөрөө сэтгүүлч юм асуухгүй байна. Хамаа хамаа та юм асуухгүй яваад энэ хүмүүс хамаа энэ төвчээр очиж ажилласан. Бид нар өнөөдөр аргаа уусандаа өнөөдөр ингэ танаас суулгаж байгаа шүү. 120 сая төгрөгч хэрэгэд юулах гэж байж байна. Гэхдээ арт өмнө чи айгүй юм байна. Нэг хавдар эмчлүүлэх хүний эмчлэх гэсэн. Тэгээд авах Өлтэй хэрэгс очод бод таних уу? Таны дүүгийн нэрээр шилжсэн байлаа тий. Яаж гүтсэн бэ таныг? Би таныг яаж гүтсэн? 18.3 тэрбум төгрөгийг хавдрын эмчлэг дээр тавьчихал гэж байна. Та юу хийх гэж байгаа юм бэ? Би та юу хийх гэж байгаа юм? Үнэхээр уур нуржээ. Нэг л их гой хүүхэн яваад байдаг. Хараал исэн байгаахгүй үргэлж амт шинэ. Ста брэнд өмсөд ста юуны готлон ботлон өмссөн байж тэгэл хараадсан. Гэхдээ үнэхээр төвчээр тасарсан. Тэгээ яг хуу миний хувьд бол энэ яалтчгүй ёс зүгөө үйлчлүү ёс зүг үйл. А гэхдээ ёс зүйтэй байна шүү гэж шаардж байгаа үнэн та нар яаж ёс зүйтэй байсныг санаж гинүү. Яг сонгуулийн өмнө зөвхөн улсын хурлын гишүүд л тойрогтой тайланд тавьдаг. А гэтэл номин гишүүн хууль зөрчөөд сонгон найрхан дүүрэг дээр хэдэн мянга хэдэн 10 мянган хуваар нь тайланга тараасан шүү дээ. Хууль зөрчсөн. Энэ тэгээд ёс зүйтэй байгаа чи энэ юм. Хэрвээ бусдаас ёс зүй нэгж байгаа бол өөрөө ч гэсэн ёс зүйтэй баймаар байна. А шинэ бол үнэхээр уур нүрсэн. Маш олон хүмүүс яг үнэхээр яг ийм ууртай байгаа. Тэгээд зөвхөн энэ номын сайдын төсөв дээрч бусад маш олон төсвүүд дээр ийм асуудлууд байгаа. Тэр одоо сая ярьлаа шүү дээ. Маш олон баг би миний зүгээр баг цагаар шүү зөө энэ төсвийн баг 50% нь идэ ууга цавчааны төсөв байгаа шүү ихэнх нь нэр шүү яаж юм гэхэлэр сая өнгөрсөн сонгуул дээр баг хүмүүсийн нүдэн дээр цагдаагийн нүдэн дээр мөнгө тараагдсан шүү дээ тэ хэдэн тэрбум маань хэдэн 100 тэрбум маань эдгэр сонгуулцсан энэ мөнгөө яаралтай олж авмаар байна энэ хүмүүс хурдхан хоолоо олж идцгэмээр байна тийм учраас энэ хүмүүс өнөөдөр ийм байдалтай зүйл хийж байна. За тэгээд бас зарим нэг гишүүн хэлсэн байна. Одоо тэрэлжрүү жишээ нь ингээд 200 тэрбумаар зам тавина л гэж байгаа байхгүй. Тэгтэл энэ чинь баг 10-аад нар салхины станцуудыг аймгийн төвүүдээр барьж цахилгаан хангамжийн найдварж болох тийм одоо боломж харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг ингэж хэрэгжүүлж болтгүй юм уу? Дахиад тэрэлжлүү юу? Яс гэсэн. Гүнээ ари л үгүй юм шиг энэ дээ. Гүн энэ чинь саяхан 3-4 жилийн өмнө тэрэлжлүү зам тавиад нөгөө шороогоор бид нар чинь 2-3 жил яваад дахиад сэрэлжлүү 200 саяар зам тавих гэж юм. Тэрэлж хотел руу. Арил өлөн өлөн гэхэд арил өлөн үгүй юм. Тэ. А? Юу надаа? А за яах вэ? А бас хальт юу төрөж байгаа юм. Наач өвөн манад л хүн байгаамаа зүгээр уучих лэр ингэж идэж байна. Өвөн яг дотроо болвол яг эсэргүүцээд байгаа шүү. Би яг мэдчихээн.
За ингээд улсын төсөв гэж нэг ийм бүлэг хулгайчдын хулгай мөнгөө хувааж байгаа л нэг ийм л юм болж байгаа юм байна да манайхаа. Тэгээд анан ч юм хэлдэггүй юм байна, хүн нь ч юуж дуурдаггүй юм байна, ардын нам нь ч дотроо сонгуулийнхаа шархыг нөхөх юмнуудаа бодцгоодсон ийм л новшин болж байгаа юм байна. Тэгээд би нөгөө өнгөрсөн 7 хоног дахиад хэллээ те. Ийм новшин авилгалтай төсвийг те татвараараа санхүүжүүлж гээд бид нар сар болгоо өгч байгаа шүү дээ. Хүн амын орлогын албан тэргээр хүчээр авчиж гээд нийгмийн даатгалгаар компаниас биднээс хүчээр авчиж гээд те. Ингээд бид нар ийм юмнуудыг санхүүжүүлээд байгаа биш үст дээ гэдэг асуултыг дахиад тавья да. Та хэрвээ ажил хааж байгаа бол яг одоо talentsnipe.com руу ороорой. Та ажилд ороход CV гэж авчаал тэгэл алга болчихдөг шүү дээ. Тэгэл тинчээ чи өчнөө хувийн мэдээллүүд байгаа. За бүр зарим байгууллагч ч бүр гарал үүсэл мүүсэл те. За тэгэл ямар хүүстэй хаан байдаг гэл ингээл амар хувийн мэдээллүүд чи ингээл авчдаг. А харин та talentsnipe.com руу ороод бүртгүүлснээр та хувийн мэдээлэл өгөх ямар ч шаардлагагүй. Гол нь таны талант чухал. Таны хідэн настай хаан амьдэрдэг ямар нийгмийн гаралтай гэж чин харуулахгүйгээр зүгээр л таны ямар одоо авиас чадвартай гэж чин бусад хүмүүст харуулна. За хүмүүс таныг ажилд авахтаа яах вэ гэхээр таны авиас чадвараар чин ажилд авна гэсэн үг. Тэгэхээр хувийн мэдээлэл чи хамаагүй гэсэн үг шүү. А мөн дээр нь танд авиаслаг чадварлаг ажилчин хэрэгтэй байгаа бол та бас talent sniper руу ороорой. Тэгэд Монголд болон дэлхийд анх удаа хүний хувийн мэдээллийг бусдад задруулахгүйгээр хүний хувийн байдлыг бусдад хэлэхгүйгээр ажилд ордог хамгийн анхны вебсайт бол Talent Snipe юм байна маа. Talent Snipe та зөвхөн авиасаар үнэлүүлнэ. Tired of hiring managers ghosting you? Concerned about your privacy? Feeling like you're losing value and wasting time? Here's a bold idea. Stop applying at all. Introducing Talent Snipe, where your privacy comes first. You don't have to share your resume or personal details right away. Instead, you establish employers' interest by showcasing your skills and achievements. Connect with employers who value what you do, not just who you are. Express your interest or stop the process if you like. So why wait? Start taking control of the process. Talent Snipe, job platform with fair approach. За энэ 7 хоногт бас нэгэн яна. Яг нэг муухай хатга мөртлөө энийгэд энэ даа яа. Экстрэдэд энэ. Тэгвэл дахиад нэг юм байна. За энэ 7 хоногт бас нэг сенсац. Ер нь гэхдээ сенсацнууд ер нь дандаа стресс үүлдэж шүү манайха бити байгаараа. Бити санаа зовоороо гой. Гой инэнгээ үзэрэй зөө. Энэ 7 хоногт бас нэг сенсац гарсан байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн дарга нэгэн юм хийж бай. За жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан улсын хурлын сонгуулийн өмнө Монгол Улсын засгийн газраас 2.1 их найд төргийн санхүүжилт авч тухайн санхүүжилтийн 1.7 тэрбум төгрөгөөр нь хөвлөмдлийн 10 байгууллагатай шууд гэрээ байгуулсан гэх баримтууд олон нийтэд цацагдаад байгаа юм аа. А эдгээр баримтаар бол нэг компанитай 50-500 сая төгрөнгө гэрээ байгуулсан байгаа юм аа. За гэхдээ дээрх санхүүжилтийн аль нь ч тендер зарлаагүй буюу ямар ч шалгуургүйгээр олгосон нь эрх баригчид албан тушаалаа ургуулan ашиглаж байгаагийн илрэл гэж судлаачд үзэж байна. 1.7 тэрбумаар. Гэхдээ та нар энэ харсан нь нөгөө гэрээ байгуулсан компани дандаа сургаггүй байгууллагууд байгаа зү. Эдгээр чинь ингэж байгаа шүү дээ. Ингээд сургаггүй байгууллагууд эхлээд даргын таньдаг сургаггүй байгууллагууд эхний мөнгийг аваад тэгэнгүүтээ хоёрт нь сурагтай мөртлөө дарга таньдгүй хэвлэлийн байгууллагууд ингээд мөнгөө тарааж байгаа шүү. За одоо манай даргаыг магтаж шүүгээ. Тэгээд тал мөнгө нь нөгөө дарга таньдаг хэвлэлийн байгууллагууд үлдээд тал мөнгө нь дарга таньдгүй нөгөө хөөрхийн амт нөгөө мө хэвлэлийн байгууллагууд баярлалаа 10 сая төгрөгсөн баярлалаа гэдэг. Дарга чи яаж хийж байгаа гой долоона. Сонгуулийн үеэр мөрийг далаана. Дарга энэ хүн бол ямар шаардлагатай тооцогдохгүй. Тэгээ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гэж яасан ч зовцсон, яасан ч хэцүү сан юм дээ. Энд санга татан буулгач болдгүй юм байна. За дээрэс нь та санаж нүгүү хитгэн жил гарангийн өмнө шиг санаж нэг залуугийн сейфнес амар их мөнгө олцсон шүү дээ. Төмөр замд ажилладаг гэдэг.
Аста амир яагаад үгүй аймснаас тустаа шүү дэр чи юу манайхан юу яагаад энэ нөгөө юмнда төөрөөд ийн хит олон авилгал байгаа учраас бас тийч аймс тустаа сейфнес нөгөө доллар моллар олддог чин тустаа шүү тэгээд сейфнес доллар олддгийн шүүх хурл энэ 7 хоногт болсон байна тэгээд ямар ял явсныг бүгдээрээ сонсцгоё Чингэлтэй дүүргийн шүүх ачааны вагоны авилгач пунцгийг 12 сая төгрөгөөр торглоо. Авилга нь вагон вагоноор нь авсан шийтгэл нь яг 6 бодол 20 мянган дэвсгэрт. Вагоноор нь туугаад бохны мөнгөөр торгуулсан. Улаанбаатар төмөр замын дотоод аудит хил шалгалтын албаны дараа пунцэг нийтийн албан 5 жил ажиллах эрхгүй болсон нь яг ямар шийтгэл вэ? Гал хам үнэн бат нь 2 бодол 20 мянган дэвсгэрт буюу 4 сая төгрөг төлөх нийтийн албанд 3 жил ажиллах эрхээ хасуулна. Вагоны дараалал дамлан шагналдаг. Авилгын хохирлыг улсаараа төлдөг. Цаг тавин байхад ч сар тахлын хорионы үйжиж ачаа барааны үн нугс өгсөж та бид цалин орлогоо тушаадаг. 12 саяар дургуулсан. Ямар гоё юм бэ? Ер нь ингээд гоё. Ер нь мөнгө шаагаад тэгээд нэг торгуулчаад ивэл яасан хэвэл тээ. Нэт н торгуулчаа. Хамаагүй. Өтрөд тээ. 12 сая төгрөг хідэн тэр бом олдлоо юм залуу гэж юм бас. 7 тэр бом гаруу. Тэгээд дээрэс нь юу вэ? Алтмалт олдлоо юу вэ? Яалаа. Гүү илүү. Тэгээд эн чинь зүгээр яг тэр үед байсан мөнгөнд 7 тэр бом гээд байгаа шүү дээ. А тэрнээс тусдаа бас дээвэр мээвэр хоймсны завсар мавсар бандаж мандаж ихнэр мэхнэртэй хэдий өгснөө бол бид нар мэдэхгүй. Тэгээ энэ болохоор ардын намынхан дэх найз хүн юм бэлээ. Тэгэл найзыгаа яг уу сонгуулийн өмнө хідэн сар суулгачаад 12 сая торгонд за миний найз яв явж жарах наад мөнгөөр явж зугаал гоё вэ нүгдгэн зүгээр 12 саяар торгуулчаад нисчихдэг шээс тээ манайха эн чил ёстой жинхэнэ шуу ажиллагаа байна да шуугаа гоё иргэжлээс болгочлоо Одоо энэ залуу улстай гоё жаргаж байгаа хөө. Тэгээ өмнө нь бол маш олон гэмт хэрэг толбогдчихсэн юм билээ. Тэгээд адгийн шаарнууд төрд байдаг. Тэгээд дахиад ардаа анзарч гинөө. Бидний төлсөн татвар ингээд сүултэд торгуул болоод тэгэл ингээл угаасаа бүгд хоорондоо ярьцсан маш. За ман чин чамд 200 тэр бумын тендер өгөөд чи 10 саяар нь байшин барьж тэрийгэ цуулаад тэгээд чамд торгуул өгөөд тэгээ хоёулаа 100 саяар нь үлдсэн мөнгө хуваагаад байгаа юм шиг. Гэхдээ 100 тэр бум байна шүү дээ. Одоо ч мөр авилгалчин тэр бум ч багддаг болсон юм шүү дээ. Тэр бумыг за хариучтай өгш шүү. Тэр бум. Найз нь их найдаар ярьдаг өстөө шүү. Нэг их найдаг шангуудаа найз нь зүгээр наадханд чинь 100 саяын торгуул төлө гарч болох уу? Нэрээ тийм болсон. Тэгээд татвар төлөх хэрэг байна уу да манайха. Үнэхээр үнэхээр хүнд шүү. Үнэхээр хүнд. 12 сая ч гэхдээ. Гэхдээ 12 сая бол миний хувьд л их мөнгө л дөө. Энд чи одоо манай баарны бүхэл бүтэн жил 5 сарын ашиг шүү дээ. Үнээр нэр тийм байгаа шүү дээ. Жинхнээс. 5 дахьтаа л дүрдгэн шүү дээ өөр хямд манайх чаа өвдмөр. Нэр өвдөж байгаа хүмүүс үл ирж намайг дэмжээрэй манайхаа. Тан нэг бизнесдагийн авилгалчийн зүгээр нэг торгуулийн мөнгөөр нь зүгээр бүхэл бүтэн жил хагас зовж сохтуу хүмүүсийн яриа сонс тээ. Өөрөө орой болгон марга би чи 2-3 удаа цохиулс алгадуулж малгадуул. Тэгжээж олж шít та нэр ямар өрөвдмөр юм бэ нэр өөлмөр санагчлаас. За нэг иймэрхүүл энэ да. 7 хоногийн сүүлээр Арай гэж нэг юм Монгол ардын намаас нэг хүн энэ төсвийг эсэргүүцэж дуурлаа. Арай гэж нэг юм аага. Өнөөдрийн одоо Улсын хурлын чуулган дээр би намуудын одоо сонгуул 4 сарын өмнө сонгуульд орохдоо одоо сонгогчдын саналыг авахын тулд ярьжсэн нэг залтыг нь гурван нам гурууланд байгаа нэг залтыг одоо онцолж Улсын хурлын чуулган дээр ингэж сануулж байгаа. Нэгдүгээрт нь болохоор Монгол ардын намын хувьд бол төсвийн зарлагыг дотоодын бүтээгдэхүүний 25% хүртэл болгоно гэж заасан байна. Ардын намын хувьд төсвийн зарлагыг 20% болгоно гэсэн байна. А хүн намын хувьд бол төсөв болох юм тогтвортой бодлого явуулна.
бодиттой төсвийг бол бодлого явуулна гэсэн ийм одоо гурван одоо засгийн хамтран ирэх үрж байгаа намуудын хувьд энэ амлалтуудыг өгсөн байгаа. Тэр өөрөөр хэлбэл сонгуулийн өмнө юу гэж бодож ирсэн гэхээр энэ одоо ялангуяа ардын намын хувьд бол босад намуудаас илүү төрийг жижиг болгох, хувийн өвчлийг дэмжих нэ гэсэн ийм итгэл үнэмшил байсан. Тэр утгаар нь гэсэн би энэ одоо улсын хурлд нэр дэвших өрийн хөтөлбөр дээр нь үнэлж энэ нэр дэвших юу саналыг нь хүлээж авсан байгаа. Юу гэнэ? Нэрээ тийш дээ худлаа шаха бололтой энэ намууд. Хэрэвс хэдгээр сарын өмнө шүү дээ энэ чи одоо. Хагас жил ч үрэхгүй 3-4 хүн сарын өмнө худлаа шааж яажгаад гарч ирэнгүүтээ 2 удаа төсөв нэмээ ажилласан шүү дээ. 8 сард нэмсэн 2 их найдаар одоо дахиад нэмээд оруулж ирж байна. Болоо чи. Их төвшин шаархын зүв бахгүй юу да энэ худлаа шаха бололтой та нар. Энд байгаа хүмүүс бараг бүгдээр нэг л хүн эсэргүүцлээ. Гэтэ тэр хүн тасарцсан бай. Тэр үлд уурсангүй. Босно бол бүгд хилж штэ. Гү нэр иргэд бол энэ үнэхээр бухимдалтай байна. За ингээд ардын нам дотор нэг ч ихсэн хүн ингээд нэг бас нэг хөвлийн баг гурлыг гэдэг та нар одоо худлаа шаха болооч гэдээ бас хилж штэ. А мэдээж мерсэр хүмүүс бол байгаа тий. Одоо чинь тэмүүлэн гişүүн ч гэдэг юм ингээд байгаа. Тэгтээ бүр хөвлийн баг гурлыг гээд акц хийгээд ингээд зөргөттэй явж байгаа юм бол цорын ганц хүн байна энэ бол инх төвшин шаарах байна. За тэгэд ингээд ярихлаар бас ад үзэгддэг гинэ нам дотроо. Би угаасаа түрүү хэлсэн намын бүдгийн анхны уралдаан дээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хилцгээд эсрэг байршууд илэрхийлсний дараа надад тодорхой хэмжээний дарамтууд ирсэн. Одоо жишээлбэл ийм байдлаар илэрхийлж болохгүй чуулган дээр би түрүү хэлсэн одоо жишээлбэл засгийн газрын гишүүд хүртэл чи хий юм баг би улсын хурлын гишүүн юундар тайд сонсоогүй учрал гишүүн одоо жишээлбэл засгийн бүлэг дээр ярьсан асуудлыг чуулган дээр гаргаж орж ирсэн. Тэгэд энэ учралд бол хүүхнүүд илүү дургуутсан шүү манайхаа. Яг тэгвэл хүүхнүүдийн хашгираан охтын орлон инх төвшин шаркын янз бүр болгосонд бол эмэгтэйчүүд илүү их дургуутсан. Муу учрал миний их төвшин яахлаа ингэдэг юм. Аричтэй. Тэ их төвшнөө өмөрнө. Хүүхнүүд бол амар уурлсан. Тэ учрал гишүүн бол өөрөө мэдэхгүй байх шиг үлээ. Дараа нь бас ганц хоёр хүн бас сургалж асуусан байсан. За тэгээ ямар ч үсэн нэг ч ихсэн те. Ардын нам дотор нэг ч ихсэн бас өөдөөс нь салаавч гаргаад хөвлийн баг гурал хийчих зоригтой нэг ч ихсэн хүн байна шүү. Тэгээ бүгдээрээ алгаж шидгүү. Баярлалаа. Ийм улсын хурлын гишүүд олон болоосоо. Үнэхээр гоё. За ингээд энэ 7 өдрийн гэгээлэг мэдээ эхлэхэд бэлэн болсон байна. Арайчтэй тий. Бас ингээд нэг гэгээлэг юм бас гэхдээ сайн нэг ч гэсэн бас уг нь гэгээлэг дээр байгаа үстэ тий. Гоё гоё л байгаа үстэ тий. Гэгээлэг мэдээ маань эхлэхэд бэлэн боллоо. Алс холын Солонгост ажиллаж амьдарч байгаа классик сайхна маань биднэрт мэдчилгээ төвшүүлжээ. Юу яц юм яхан дүүс. Налгар намрын мэнд үргэ. Сошилж байгаа анзаараад тахна жоо нэр хөтэй байгаа дүнгүй манайхан. Жохон бухимдангүй байгаа гэх шиг байна шүү. Намаг дагаад тэгээрэ гүнзгий амсгаа. Хамраа гав шүү. Гоо ингэ тавширч. Оо гоо. Одоо бидний байгаа л амдрал юм шүү. Угаасаа бидний хийж байгаа сонголт юм байна. Та нэг уурлаа л бүхэн даа л ундууцаал те. Арай арай ард биднийг яаж амдруулах гэдэг вэ? Та нар чинь энэ стресстэй, түгжрэлтэй, удаатай, хэрүүлтэй, уруултай ямар ч хүнсний аюулгүй байдал айхгүй ямар ч эрүүл амьдрах баталгаа байхгүй тийм улсад хотод амьдраад тасцсан бидтэй угаасаа. За баярлалаа сайхна. Сайхна өөрөө эхлээд ингээд гэжсэн дараа нь жоох ингэсэн үгүй юу? Өөрөө жоох уурлах гээд ирсэнэ буцаад тавьчихсан шүү дээ. Тиймээ бүгдээрээ одоо уурлаад нервтэд явах те хідүүлээ сонгоогүйгээр эсвэл магадгүй зарим нь мөнгө аваад эсвэл зарим нь одоо дэмжиэд т
Тэгээд их монголчуудын маань ихэнх нь энэ нийгмийг сонгосон. Тэгэхээр хэдүүлээ 4 жилийн дотор тэр нөгөө хүмүүсийг сонгоод байгаа найзаа өөрчлөхийн төлөө ажиллаж амьдэр цаоя монголчуудаа баярлаа. Унаа гинэ. Тэр найз чинь хажууд чинь сууж байна. Аа. Бүгд хажууд руу орох уугаа эйгөө хараашаа. Ари чи гэж. За болохгүй шээ манагаа. За одоо энэ болохгүй шээ энэ. За. Баярлалаа манагаа энэ зөнгө бигтэй шоугаар өндөрлж гэн. Баярлалаа. За тэгээ би нэг ямиг бүр тодруулж хэлмээр байна. Яг нь нийгэмд ингээд тод харагдаад байгаа номын сайд юм байгаа шүү. Түүнээс биш харагдахгүй байгаа маш олон ийм новшийн төсвүүд байгаа. Тэгэд энэ төсөө бол батлаад явуулах юм шиг байна. Яагаад гэвэл одоо бүгд өлөн байна. Яагаад гэвэл бүгд мөнгөө үрсэн, хэдэн тэрбум маань үрсэн, листэнд орох гэж хэдэн 10 тэрбумыг өгсөн. Торгоос гарах гэж хэдэн 10 тэрбумаар нь зарсан. Хэдэн 100 тэрбумаар сонгуулсан хүмүүс бүгд өлөн байгаа. Ашгаа хэмээр байгаа. Тэгэхээр энэ хэд маань хоолндоо орох нэ. Биднийг юу гэж хийсэн доохгүй юм шиг байна. Сонсохгүй сонсохгүй гээд ингэж байна. Өөр улаарцсан байна. Тэгэхээр энэ төсөө батлаад явах юм шиг байна. Тэгээ бүгдээрээ анхааралтай байцгаа, сэрэмжтэй байцгаа. Тэгтээ манайхаа юу яагаагүй шүү. Эцсийн найдвар тасраагүй шүү. Ядаж бүгдээрээ алдагдлгүй төсөв батлуулахын төлөө 7 өдрийн турш тэмцээ төхөө манайхаа. Хоожин. Холбогдорой.